Нарны панелтай 4G Juan Cloud камер нь дараах үндсэн онцлогуудтай: нэгт, нарны эрчим хүчийг ашиглан ажилладаг тул цахилгааны зардал гарахгүй, суурилуулахад хялбар. Хоёрт, 4G сүлжээгээр холбогдож алсаас удирдах боломжтой. Интернет холболт шаардлагагүй. Гуравт, шөнийн горимдож тодорхой харах чадвартай инфраред гэрэлтэй. Дөрөвт, хөдөлгөөн илрүүлэх функцтэй, тохиоллын системтэй холбогдоно. Тавт, цаг агаарын янз бүрийн нөхцөлд тэсвэртэй, IP66 стандартын тоос усны хамгаалалттай. Зургаад, өргөн өнцгийн линзтэй 1080 HD видео дамжуулна. Долоод, микрофон, спикертэй, дуу авиа дамжуулах боломжтой. 8. SD картанд бичлэг хийх боломжтой, орон зай ихтэй. 9-д баталгаадах хугацаа урт, засвар үйлчилгээ хийхэд хялбар. 10-т аюулгүй байдлыг хангах, хяналт тавихад өргөнөөр ашиглаж болно. Энэхүү нарны панелтай 4G камер нь хямд өртөгтэй, найдвартай ажиллагаатай, олон давуу талтай тул хэрэглэгчдийн сонголт болсоор байна. Та захиалах бол 80 85 77 90 дугаарт холбогдож үнэгүй суурилуулалт хийлгээрэй. Баярлалаа. Жуан Джинст хязгаарлагдмал хариуцлагатай компани.